өдрийн дээ. За би өнөөдөр допингийн талаар нь хэд үгэлж үзлүүдлээ илэрхийлэх гэсэн юм аа. За нэг допингийн төв гэж нэг хогийн байгууллага Монгол үндэсний бүхөр Монгол төрийн наадмар 20 жил тоглолоо. Агуан сандгийн сөхөртөөс хуулаад Мэмүрийн Бадарч хүртэл ингээд сүүлдээ Бадарч руу 23 оны 4 хүртэл ирж байгаа юм байна л да. Энэ бол одоо энэ болохгүй. Одоо юм хөгжсөн техник технологи хөгжсөн үед л хүний шинжилгээний хариу аваад алга болчихдог. 7 сар 12 нойроо аваад алга болчихдог. Хитэн дадлага юу гэдэг юм уу? Ямар ч мэрэгжлийн хүмүүс хүн байд юм уу? Байхгүй юм уу? Хаана хадгалаад хэний гар дээр байж удаа хизээ яваад хизээ ирч мэдхгүй. Тэгэл 45 өдрийн дараа өөрөөс илэрсэн гэж барьж аваад мухаал их эцэг ар гэр аав ээж дэмжигч нутаг ус тэр хүнийг ингээд бүр хинч шул байчдаг. Допингоор нь яллаад тамирчин хүний хамгийн муухай дормжилч нь допингоор дормжлох байхгүй. Тэгэл ингээд одоо муу оюун болдог яа та нар харж л өссөн. Хэдэн жил нухсаар байж бол одоо нөгөө залуу нь ингээд барал бүхэн үзий яддаг болсон. Тэггүй яах вэ? Хөөл бас хогийн юм дотор орж ингээд тоглоулаад хахаар оюун болд байна. Одоо бацуур байна. Одоо бадарч зилэрсэн бол ингэж яах. Энэ үед чинь бол сайн байсан, сайн байгаа залуучууд ч цагдах үед нэ. Би муу айлт юм л гэсэн. Муу арилтхад дөрөвдүүлд нь сайн арилтхад төрүүлнэ гэж орч ирч. Тэгэхэд тэгээд ихэнх асуулна. Цолоо хураалгана. Ингээд ар гэр аав ээж ахトゥ найс нөхд нутаг усаараа яллуулна гэдгийг мэдсээр үжиж за тэр допингийн шинжилгээг өгнө гэдгээ бүр 100% мэдж байгаа шүү дээ эдгэрч. Ямар нэг аймаг арсан залуу нэг хоёр дэр өвтөхийн таараа дөрөв дэр өвтөхийн таараа тав дэр гайгүй ячвал нэг цол аваа шинжилгээ өгч магадгүй юм даа гэхгүй шүү дээ. Зүгээр л төвгүй очил тав даваа шинжилгээнд орно шүү дээ. Тэгжээж ингэж өөрснөг ингэж яллуулаад цол өрөнгөө ургаалгаад ихээ асуулаад одоо тэр бадарчин 33 настай төрүүлэл гэж чинь 4 жил ирэх насаа ичл 37-т орж ирэхгүй. Ингээ сайхан залуу зодог тайлбарлаж. Оюун болдгийг яс хитэн талаас нь нухсаар яж бол ингээ зодог тайлбарлсан. Одоо барилдахгүй шүү дээ. Яа сайхан дринк төгсгээд ахгүй сайхан ахгүй гэсэн би уулзж ирсэн. Ирүүлж ирэв бит. Тэгэл оюун болдгийн юмнаас бол шаналж 9 шүд болж бол зайлвал зүрх нь хаагдчихсан юм даа шүү дээ. Одоо оюун бол танараас нь хөл бүс шинжилгээнээс болоод миний аав ингээ амнасаа алдсан надад шаналж бод сэтгэл санааны хөрл аавныхаа амнаас юм хэмжлэн гэвэл та нар яах хин хариуцах бүхэн бол хариуцах допинг бол хариуцах одоо магалж өвч нин төрөө ажиллаа за одоо энэ монгол төрийн наадмын ирээдүй болсон сайхан залуучууд байна миний дүүнэр одоо шинжилгээний хариу битий үг шинжилгээ битий үг аа шинжилгээг өгөх юм бол та нар өөрснөө хүний та нар ирэх гэж нэг бас нэг юм байх хэвээр бид нар шинжилгээний хариу 24 цагийн дотор авъё тэгвэл миний шинжилгээг одоо ч ав Тэгэхгүй та нар 10 хоногийн дараа 5 хоногийн дараа хэмээн би шинжилгээ өгөхгүй. Та нарыг гараа ууц болохгүй гэж өгөхгүй байх хэрэгтэй. Одоо энэ сэлэнгийнхэн үзэж байгаа бол орхон байрыгаа өгөхгүй байх хэрэгтэй. Захныхэн үзэж байгаа бол хав гэрлийг өгөхгүй байх хэрэгтэй. Арангаахан үзэж байгаа бол сүхтэйг үзүүлэхгүй өгөхгүй байх. А тэр Сүхбаатарынхэн үзэж байгаа бол тэр өсвөрийгаа бас өгөхгүй байх хэрэгтэй. Хөөл бас шүү дээ. Хүний шинжилгээний хариу аваа алга болчихдог. Тэгдэгжсэнөө тэгээд илэрсэн гэдэг нухад ингээд гараа ууц болгоод байдаг. Би 3 сая хүүт барилдуулахгүй. Ийм хогийн хууль бас ийм шинжилгээ аваад ингээд хүүхдүүд нухч идэг. Энэ одоо ч баргалж олон сайхан аавууд бас хүүхдээ барилдуулахгүй гэж бодож байгаа дөө. Ийм муухай хогийн харьгас өгөх юм бол тэгэд яаж барилдуулах юм? Шинжилгээний хариуг цагдах үед нь аваад бүгдүүд нь чариуслахтай, холбоон чариуслахтай допингийн шинжилгээ авч байгаа хүмүүс нь чариуслахтай байх юм бол бас энэ чинь зүв зондоо шудраг болно шүү дээ. Тэгэхгүй одоо ингээл нэг Монгол төрийн наадмын сайхан сайхан залуучууд байт юм нүд талтрамаар тоглож байна да. Одоо оюун болдгийг харахаар одоо хайр Батзуур байна. Одоо ингээл Бадарч руу орж байгаа юм л дээ. Одоо ингээл энэ ирээдүйн бас эдэн сайхан залуучууд жилийн жилд тоглоно. Монгол төрийн наадмын чинь хүндгээ сайхан ёс төртөө оролцсон сайхан барилж байгаа залуучууд ингээл хохроогод байг. Бид одоо бүх зүг үзэгчдэг бол сонирхдаг залуучууд бол өрөнд байхгүй шүү. Сагсны тэмцээн үзэж байхад битүү байна. Манай бүхдэр бол өрөнд л эд юм уу зөөхөн болсон шүү магадгүй. Одоо ажиллаг бүхчүүдэд хамгаалж чадахгүй байна. Бүхчүүдийн эрх зүйн хамгаалж чадахгүй байна. Бүхчүүдэд ойлгохгүй байна. Бүхчүүдийн жаргалан зовлон хуваалцах чадахгүй байна. Одоо 19 оноос яв хідэн ч хүүхдээс ингэж одоо төнгөлсөн гэж нухаж амь амьдралаар нь тоглоо. Бүхэд одоо бид нар чинь амьдралаа зориулсан хүүхдүүд ингээд хохроод иж болохгүй шүү дээ.
Тэгэл аваа явсан. Тэднийх нь, тэдэн хүнийх нь тэдэнд ирсэн. Тэдэн хүнийх нь ирээг. Нэг хүн нэрээг, хоёр хүн нэрээг. Одоо ингээл бадарчаар бол ингээл тоглоал хайж байгаа юм л да. Одоо тоглоал хайл да эднэр одоо. Ямар ч одоо ингээд хууль ус юмар ингээл хүмүүс яллаад гэж болдгиймгүй. Одоо энэ хүүхдүүдтэйг л одоо хуулийн зөвлөл хөнгөлөх аваад энэ одоо сайн барилж залаа дараа дараагийн хүүхдүүд л одоо ингээд чохрохч болохгүй байх хэрэгтэй. Яг шинжилгээ өгөх нь зөв юм уу? Шинжилгээ нэр 45 хоногийн дараа гар дээр аваад ингээд допингоор яллуулах нь зөв юм уу? Манай энэ бас бүхэл дуртай хуульч нар байгаа бол дуурах хэрэгтэй. Одоо ингээд одоо нэрээ Монгол төрийн наад Монгол өгчүүдэр нэрээ дагуулж болоо энэ допинг болов гэж юм байдаг бол одоо нэг бүхчүүд эсвэл өөрсөн дээр бүхэн олон дээр аваад ингээд одоо яад юм ямар нэг арга байна уу? Одоо энэ бүхчүүд ч гэсэн одоо энэ дэр нэгдэж хурал хуваа хийх хэрэгтэй.